Монгол Казахстаны бизнес форумд Казахстаны талаас 160, Монголын талаас 60 орчим төлөөлөгч оролцож байна. Форумыг нээж хоёр орны засгийн газрын тэргүүнүүд үг хэллээ. За Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх хоёр улсын харилцаа хамтын ажиллагаанд эдийн засгийн хөшүүрэг маш чухал гэдгийг онцлсон. За Монгол улс Төв Азийн тэр дундаа Казахстан улстай сүүлийн 25 жил тасраадсан харилцаагаас эргэхийн тулд за хоёр орны засгийн газар хоорондоо олон бизнесийн салбарт бодиттой хамтран ажиллах чинь хүсэлтэй байгааг онцлсон юм. За үүний хариуд Казахстаны ерөнхий сайд ч мөн Монгол улсын засгийн газрын тэргүүний ажиллалт сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлж бүх талаар хамтран ажиллахад таатай байна гэдгийг хэллээ. 2018 оны байдлаар Монгол Казахстаны худалдааны эргэлт 35.6 сая ам доллар төрсөн. Манай нийт гадаад худалдааны дөнгөж 0.3%-тай тэнцэж байгаа юм. Манай улсаас 3.5 сая ам долларын үнэ бүхий адуу 28 ах болон ноолрын бүтээгдэхүүн экспортлжээ. Казахстанаас 32.1 сая ам долларын үнэ бүхий цагаан будаа, янжуур тамхи, жимс жимсгэн, урмлын тос болон тоног төхөөрөмж худалдаа авсан байна. Хоёр орны худалдаа та бидний хүссэн хүлээсэн хэмжээнд хүрээгүй, тавчор хэлэхэд боломжит нөт болцоогоноос хавьгүй доогуур төвшөнд байна гэж хэлж болно. Иймд худалдаа хөрөнгө оруулалтын хэмжээг дөрөвдөө өсгөхөд бизнес эрхлэгчид та бүхний чармайлт хамтын ажиллагаа туулын чухал юм аа. Та бүгдийн хүчин чармайлтыг Монгол улсын төр засаг бүхий талаар дэмжин хамтран ажиллах болно гэдгээ энэ форумын үед би албаасаар хэлхийг хүсэж байна. 25 жилийн дараа Монгол улсаас ерөнхий сайдын төвшөнд манай улсад айлчилж байна. Эдийн засаг худалдааны чиглэлд маш чухал хэд хэдэн баримт бичгүүдэд гарын үсэг зурлаа. Үр дүнд нь тодорхой салбаруудад бодиттой үр дүн гарна гэдэгт бид итгэлтэй байна. Цаашид хамтын ажиллагаагаа улам өргөжүүлэх чиглэлд хоёр улс харилцан хамтран ажиллана. Бидний хамтын ажиллагаа харилцаа шин дутамд хөгжих учиртай ерөнхий сайд хүрэлцэх нь энэ удаагийн айлчлал маш үр дүнтэй болж байгааг бид онцолж байна. За би үнэ харилцан нөхөн байж ажиллах асар их боломж байгаа. Казахстан улс бол өөрөө 8 сая хүртээ өөрийнхөө хэрэгцээг бүрээ хангадаг. А гэхдээ экспортод бол гарах асуудал одоо яригдж байгаа. А нөгөө талдаа бол 18 сая хонтой. Тэгээ өөрийнхөө хэрэгцээг бас бүрээ хангаж арайхан хүрдэгүү. За манайх бол 4 сая хүртээ. За 30 сая хонтой. Ийм учраас харилцан бас би үнэ одоо нөхөж биевиндийнхээ дутууг одоо дүүргэх юм бололцоо байна. Бизнесийн форумын хүрээнд Казахстан улстай хамтран ажиллах 8 төрлийн санамж жижиг талууд үзгэллээ. За үүнд алт мөнгө цэвэршүүлэх үйлдвэр мөн хоёр улсын агаарын тээврийн компаниуд хооронд байгуулсан санамж жижиг хүрээнд Улаанбаатар Алматы чиглэлд шууд нислэгтэй болох экспортын шаардлагатай шинжилгээний тест 20 цэрийн болон биологийн бэлтгэлийн талаар хамтын ажиллагааг эхлүүлэх эмэмчилгээний бүтээгдэхүүний үйлдвэрлэл бүртгэлжүүлэлт чиглэл гэсэн санамж жижигүүдэд гар үсэг зурж хамтран ажиллахаар тогтлоо. За эндээс алт мөнгө цэвэршүүлэх үйлдвэр байгуулах 30 сая долларын өртөг бүхий патента Казахстан улс манад үн төлбөргөө өгч байгаа нь хоёр орны хамтын ажиллагаа цаашид өргөжих бодит үр дүн гэлээ. Цаашлаад ер нь энэ алтыг бид нэр цэвэршүүлэх үйлдвэр барьсан дараа Лондон гадаад хотод худалдаа хийхэд тавхын алтын алт цэвэршүүлэх үйлдвэр 9 сарда тэр good delivery гэдэг Лондонгийн одоо цаа одоо юм шүрл алтаа одоо борлуулах цааш шүрлээ авсан байгаа. Тэгээ ер нь бид нэр ялангуяа Төв Азид гадагшаа одоо далаад гарчгүй за тэг хүн амын хувьд амьдралын төвшнгийн хувьд ер нь олон одоо ижил төстэй зүйлүүд бол Казахстан улстай Монгол улс бол байдаг. Тэгээ түүний нэг айдлаар одоо энэ уулуурхан салбарт бол бас бид нар судлах зүйл их байна, хамтрах зүйл байна. За мөн технологийн шийдэл болон одоо тэр боловсруу хүчтэй тал дээр шигсэн бид нар хамтрах өргөн боломжууд байгаа гэж бодож байгаа. За энэ хүв арга хэмжээнд сая зурагдсан гэрээ бол Монгол улсад алт цэвэршүүлэх үйлдвэр байгуулах гэрээ байгаа. Казахстанны технологи Монгол улсад нөтгөжүүлнэ. За энэ хүв гэрээнд гарын үсэг зурсаар давуу тал бол Монгол улс өөрөө газрын доодох баялгаа өөрөө цэвэршүүлж олон улсын стандартад нийцсэн алт болон мөнгө цэвэршүүлж гарах юм давуу талтай байгаа. Хөрөнгө оруулалтыг бол Монгол улсын засгийн газар хариуцсан. А Казахстанны технологиг бол Монгол нөтгшүүлэхээр ийм гэрээ тасгсан байна. За Казахстан улс бол Тавкен алт хэрэгж үндэсний алт цэвэршүүлэх үйлдвэр 13-нд барьж байгуулсан байдаг. А 2018 онд бол Лондонгийн үнэт металлын ассоциацийн сайн цэвэршүүлэх сертификатыг авсан, маш амжилттай яваа, хамгийн сүүлд баригдсан технологи бүхий үйлдвэр байгаа. Тээвэр логистикийн хувьд сайжруулах, аялал жуулчлалын салбарт хамтран ажиллах, хөдөө аж ахуйн салбарт хамтран ажиллах, эмийн технологийн салбарт хамтран ажиллах гэдэг маш олон
нийтдээ 8 багц гэрээнд гар ус сурцгаалаа. За энэ дурдж байгаа нэг чухал зүйл бол юу гэхээр агарын карго хөгжүүлэх. Монгол улсаас шууд нислэгийг бид нээх тийм ээ. Тэгээд энэ нислэгээр дамжуулах нь зөвхөн аль жуулчны салбарыг одоо эрчимтэй үйлчлэх нэлээд тусдэмэр болно. Яг гэвэл Европ руу болоод ойрох дөрөнд руу бас нэг хамгийн ойр одоо агарын гарц нээгдэж байна гэсэн үг. Агарын гарц нээгдэх гэдэг маань манад аль жуулчны чухал үүрэгтэй. За дээрээс Монголын хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн тэр дундаа одоо хоньны мах бүтээгдэхүүнийг ойрох дөрөндийн зах зээлүүр бид одоо Казахстан руу дамжуулаад агарын тээврийг хөргөх юм өрн боломж нээгдэж байна. За энэхүү хоёр орны хооронд намдруулын баримт бичиг үзэглэгдсээр хамтын ажиллагааг шин шатанд хүргэх томоохон боломжууд энэ ажиллалаар нээгдэж байгааг бизнесийн салбарын төдийгүй засгийн газрын зарим гишүүд онцолж байна. Казахстан улсаас Алтан Хөө мэдээлэл ирүүллээ.